Хүү үедээ нийслэл хотын захирагчаар одоо ажиллах гэж ажиллахаар болж байгаа одоо Нямбаатар сайд болон одоо Монгол улсын сайдаар томилогдож байгаа одоо энх хоёр сайд дэлгэр сайхан гишүүн нартаа одоо бас амжилт хүсье. Тэгэхээр нийслэл хотын асуудал гэдэг бол ганц одоо 1.5 сая хүний асуудал биш. Монгол улсын одоо нийгэм эдийн засгийн асуудалд маш одоо том асуудал болохоор ийм асуудал болж байгаа. Тэгэхээр 1.5 сая хүний асуудал биш. Одоо Монгол улсын нийгэм эдийн засагт нөлөөлөх одоо том асуудлаа. Тэгэхээр Нямбаатар сайд бол одоо хууль зүйн сайд хийж явах хугацаанд энэ хууль эрх зүйн салбарт бас маш олон шинчиллүүдийг хийж чадлаа. Олон улсын гэрээ хэлцүүлүүдийг бас эрхэн харж Монголд одоо ашигтайгаар тохиролцож шийдвэрлүүлж чадсан. А энэ засгийн газраас байгуулсан олон ажлын хэсгийг ахалж одоо бас ажлын ард гарч чадсан. А бүр цаашдвал одоо Улаанбаатар хотын хамгийн том дүүрэг болох энэ сонгон хайрхан дүүргийг анхан шатнаас нь удирдах одоо бас Улаанбаатар хотын хүмүүсийн жаргал зовлон мэдэх хүний хувьд бас өнөөдөр ингээд захирагчаар томилогдох гэж байгаад бол би бас хууль зүйн сайдыг маш сайн хийж чадсан шигээ одоо Улаанбаатар хотын захирагчийн ажлыг бол сайн хийж чадна гэдэгт бас итгэлтэй байна. Тэгэхээр та бас сонгогдоод Улаанбаатар хотын иргэдийнхээ болон одоо бүр хүүхэд багчуудынхаа эрүүл аюулгүй орчин одоо ногоон хот болохын төлөө илүү бас анхаарч ажиллаарай гэж хүсэж байна. За нөгөө талаар хууль зүйн салбарт шин залуу сайд томилогдож байна. Энх хоёр сайд бол бид хоёр Баянзүрх дүүргээс бас хамтдаа ингэж сонгогдсон. Тэгээд яг одоо бас сонгогдох гээд явж явах үе болоод одоо бас ярьж хэлж байгаа зүйлүүдээ яг ажил хэрэг болох гээд энийхөд төлөө тууштай бас яг үнэнч ингэж явдаг. Ингээд шударга энэ одоо салбартаа бэлтгэгдсэн ийм залуу сайд одоо бас хууль зүйн сайд болох гэж орж ирж байгаад бас үнэхээр баяртай байна. Тэгээд бас танд амжилт хүсье. Цаашдаа бас одоо хүний эрхийг хамгаалах бүр цаашлбал одоо бас энэ төрийн албанд үүрлээд байгаа авилгал хэл ахуул мөн одоо шударга бас асуудлуудтай хатуу тэмцэнэ гэдэгт бас итгэлтэй байна. За эцэст нь одоо бас дэлгэр сайхан сайдад сайд болох гэж байгаад бас амжилт хүсье. Өнөөдөр бол одоо хийсэн бүтээсэн ажилтай ийм хүн өнөөдөр одоо яг 200 гаруй километрийг 8 сард хийчихсэн тийм одоо компани хувь хүн байна уу гээгүй гэвэл бас л хэцүү. Тэгэхээр өнөөдөр ажиллаараа харуулчихсан бас иргэдийн төлөө өөрийгөө гэхээсээ илүү дандаа иргэд сонгогч одоо нутаг усныхаа төлөө явж идэг. Тэгээ говь манай говь нутгаас бас сонгогдсон одоо говь нутгийн тийм сайхан уужим ийм сайхан одоо бас цэлгэр Улаанбаатар хотыг байгуулах дээр бас том хөв нэмрээ оруулаарай гэж хүсэж байна. Баярлалаа.